За би Анхуй руу нислээ. Манай Заннуу гоёлын бүтээгдэхүүнээ үйлдвэр бол Анхуйд байна. Ингээд маргааш 3 сарын 18 өдийн 11-нд чихэрлээд та нартаа их хэмжээний хөдөлгөөн явуулнаа. Та нар юу төчвөл пүлүүн чөлөөдөө юуны хөдөлгөөний их хэмжээгээр авъя гэж бодож байвал юуныхаа нарыг пүлүүн чид бичгээ. Тэгээд отой тус фонди юм уу, манай танаас жарж байгаа мемори юм уу, эсвэл та нарын тоохор дотоос усан гүчхүү, уян гүчхүү, жинхаан гүчхүү. Тэгвэл энэ удаа их хэмжээгээр та нарт анх удааны жон чай явуулж байна. Учир нь тэр удаа 3 сарын 8-нд манай Daily жон чан болсон. Тэгэхээр сайхан та нарт ийм хүргэсэн. Энэ удааны анх удааны жон чанар их хэмжээний сувдын шарны өмгийн бүгдийг та нарт бүхий л манай гэрийн шодон болон хөдөөний бурагт нартаа зүгээр хүргье. За маргааш Анхуйд баяртай уулзцгаая. Хайртай шүү. Амжилт, аз жаргал хүсье.